Пүрэв цогцол 1988 онд очнигдлийн гишүүнээр элсэн орж хонь хариулан маллаж ажил амьдралын гараагаа эхлүүлж байсан гэдгээ. Эдний өвлөж байгаа газрыг уртын их гэж нэрлэдэг юм байна. Энэ өвлийн хувьд нийт нутгаар зузаан цасан бүрхүүл тогтоод байгаа. Гэхдээ өвс ногооны гарт сайтай байсан жил бол энэ жилийн шиг цас байдаг л зүйл. Харин өнгөрсөн 100 зончлог оройтож болсон болохоор бэлчээрийн өвс таарах нь л байна. Гэхдээ дажгүй те. Нутгийн довыг 3 эргэж мүлжин гэдгээр уулаа бараадаж малаа бэлчихэд мал идэх өвс байгаа даа хэмээн пүрэв цогцол ярьж байсан юм. Сүү цагаан эдэгээ түлхүүхэн боловсруулж түүнийхээ ашиг шимийг хүрдэж амьдрахаар зорж фермерийн аж ахуй дагнаж байгаа болохоор эднийг үхэр түлхүүхэн өсгдөг айл. Үхэр сүргээ нутгийн Монгол үхэр, сүүний чиглэлийн сементал, хар тарлан зэрэг омог үйлдвэрийн үхэр сүрэг голлон малдаг юм байна. Ингэхдээ үхрээ хавар намрын сард 2 ээлжээр төлөвлөдөг. Сүү сайлны ажлыг жилийн аль жуулралд тасралтгүй өрнүүлж цагаан эдээ боловсруулдаг хэмээн сэрж мядаг бүсгүй бидэнд ярьж байлаа. Хөхөө өвлийн сард ч гэсэн өдөртөө 50 гаруй литр сүү сааж, дэлгэр сайхан зуны улирал шиг өрөм ааруул таргаар сав бүхнээ бэлхуулж яваа бүсгүй бол сэрж мядаг. Танах чинь одоо жилийн дөрвөлрэлд бас цагаан эдэгээ боловсруулдаг гэж хэлжсэн тийм үү? Тий. Өвөл зөнгөл хийдэг шүү дээ. Юунд 2 ээлжээр тоглодог үнэтэй. Сүүний чиглэлийн үнэнүүд ихэнх нь өвөл тоглодог. Тэгээ тэр үнэгээр Монгол үнэгээ болохоор 100-д нь саадаг. Өвөл болохоор сүүний чиглэлийн үнэгийг саадаг. Өдөрт нэг өвөлдөө бол 50 литр сүү сааж боловсруулж байна та.